these fucking eyes that I'm staring at. My scars right here. Bring the cups, baby, I could bring the drink. Bring your body, baby, I could bring you fame. And that's my motherfucking words too. Just let me motherfucking love you. Listen, I'll give you all. 헤르다 누구다 하나 이제 육수 기운이 진짜 우리 대박이지 Ага.
Harist. Зурач. Өлгөө зурач. Өлгөө зурач гэж юм уу? Чи үнэлгүй үний амьдралыг чи мэдхүү? Аа? Хүлгүй үний зовлон чи мэдхүү? Чи мэдхгүй л дээ. Яагаад гэвэл чи хүлдэг байхгүй юу? Чи хөлтөө шүү. Чи мэдхгүй заяа. Ном газар явж байгаа юм шиг чи сонсож байна. Энэ нь юу вэ? Яадаг чи мэдхүү? Бүгд амиа. Аминчхан. Бүгд амиа боддог лалрууд. За. Сайхан сэтгэл гэж байх. Хүн туслахыг мэддгүй тийм амьдч. Гэхдээ амар бол өөр юм байна. Баяр цааш юм заяа. Зөвхөнтэй юу? Хүнтэй амцж үзээгүй бол. Чи. Хачис. Хүнтэй амцж үзээ. Ажи чин чин. Би бусдаас дутуу болохоор тэр байлтай. Би бусдаас дутуу болохоор тэр байлтай чи. Хайлаж байгаа шүү дээ. Ийм амтныг ийм амтныг хин доох юм. Э? Ийм шүү дээ. Битгүй ээ битгүй. Заанара. Хүнээс мэдэрч үзээгүй тийм мэдрэмжүүдийг энэ залуухаас л би мэдэрч байсан юм. Хангалаа. Та яагаад одоо хүртэл ихнэр автгүй? Ах. Хар цагаан зурганд ямар ч өнгө хэрэггүй шиг. Надад ихнэр хэрэггүй гэж би боддгоо. Харин чи яагаад ийм сайхан залгуулж байна? Найз өхөнгөө байдаг үлээ. Уг найз өхөнтэй байсан л та. Салцсан. Чи ер нь тийм юу хийж явж ирсэн? Найд зүгээрж байна. Тэгээ сэтгэл санаагаар омч хаа.
Би тэнд бүхэн мань уулгүй ярьж болох уу? Болно, болно. Чи ер нь намайг зүгээр найзыг гал гэж бодцгаа. Би найз хүнд байгаа анх. Унтах гэж үзсэн л дээ. Тэгээ яагаад чинь би минийх босоо? 2-3 ч удаа оролдож үтсэн. Бас л болоо. Тэгээд тэр өдрөөс хойш би өөрийгөө нэг л хэв юм шиг болсон. Тэгээд тэр өдөр тантай таарч яг л над шиг ганцаардчихад хин нэгэн хэрэгтэй байгаа юм болов уу гэж бодоод л тэн дээр очив. Яагаад очисон ч болохгүй. Ямар ч байсан та намайг ойлгох юм шиг санагдаж байгаа. Та хөт юм байна. Эндээс явъя. За. I've seen the world, done it all, had my cake now. Diamonds brilliant and billion now. Hot summer nights, mid-July, when you and I were forever wild. The crazy days, city lights, the way you тосоод явах гэдэг нааш суултаагүй шүү. Найз чи чамаа ирнэ гэж мэдсэн юм аа. Алийг ши суултаа. За. Юу байна аа? За юу байна ш. Амаг оцгоо тэгээ. Яаж ч юм ирч ирэв. Би явах гэдэг амдрал байж л шүү. Зайл надад уртхаарч.
За. Уулзсны төлөө. Дэрэчи. Хэд удаа хайч вэ? Шалгалтаа. За, бүгд яг ярьжсэн шттэ нэг шалгалтаа гээд. Тэ найз нь гай өгсөн штт. Тэ гай өг. Гай өг. Хэд авсан? Ер нь яа. Бүгэ эй гэдэг юм л явсан штт. За. Болж штт яа. За, тэгвэл шалгалтаа амжилттай өгсөн чинь баяр үнэ. Тэ барьчи. Дээс нь баяр үнэ гэж байна. Баярлаа. Нэрэн. За. Чухлан санаж байна. Ямар бол. Яа тийм юм шиг итгэл хэсэ. За тий. Тэр эсэ. Үш. Мэн чи болон уйсцсан. Мэн чи унтцсан ах шүү. Миний чи болж исэн. Миний чи бүр босч исэн гэж боддоо. Бүр 2 цагийн дотор 4 удаа гэж бодчих. За ямар юм? За тий цаадах чинь яаж ийнэ? Дээр чинь арай гоцмоо лааж ийнү. За ярил л та. За яах вэ тэгэл. Болдөг юм болдгоор л болсон. За. Чивд хоёрын амьдралд сайхан зүйл болсон байна. Тэгэл хоёул энэ онд байгаа шүү дээ. Жинхэнэ ирчүүд болсон юм болов уу? Чивтийн дунд болсон. Харалтсан юм л шүү дээ. Хойло тэр өвдлийг эндээс аваад хайчихдгүү. Марти. Тэгэхээр чи чирэхтэй хүмүүсийн хувьд ичмэр заваа юм шүү дээ. Найдсан чинь мөнгө л өгдөг. Найдсан сэтгэх вэ?
Хэдийг авах юм бэ зүгээр хэлээ. Хэдийг авах юм бэ? Чамаг өвчих юм бол надад сайхан байна үү? Би жаргамаар юм. Чи ийм хоёр хөлбөг хүнийг хаашны явуулах гээд би хаашны явах юм? За за. Би чамд амлаж. Миний явдлын тухай би хэнд ч хэлэхгүй гэж амлаж. Зүг. Сайн. За хоёр сар зүгээр бодё л доо. 10 эсвэл цаа 20 жилийн дараа чи тэр ямар нэгэн газар таарах юм бол чи намайг танихгүй шүү заяа. Тэгээд одоо надад намайг танихгүй гэдгийг амлах. Чи юунаас ич байгаа? Чи хинээс ич байгаагүй шүү. Энэ явдлын тухай би хэнд ч хэлэхгүй заяа. Тэлэр чи битээсэн наа цаа. Гэхдээ амраа. Хоёлаа нөгөө ертөнцид хамт байж болно биз дээ. Хоёлаа нөгөө ертөнцид хамт байж болно биз дээ амраа. Хөөе. Тийм байхгүй. Одоо над зүуднээс сэрч үз. Би явлаа. Мэ надад өгсөн чинь замсч. Хүлээ амраа. Чи
хүсэж байгаа юм бэ надад? Чи надаас юу хүсэж байгаа? Чи юу хүсэж байгаа юм бэ? Би чамд амлалсан биз дээ. Чамайг танихгүй гэж. Чам хинт чи гэж би чадгаа болсон. Чи надаас юу ч амлалсан. Хэрвээ би л авахгүй бол чиний амьдрал сайхан байх. Хэрвээ би л авахгүй бол чи жанхалтай байх. Thank you.
city of